Гэтэл та бүхний яг одоо харж байгаачлан иргэд төлбөртэй зогсоолт автомашина тавихгүйгээр нэгдүгээр игнэнд автомашина байршуулсан хэвээр байна. За өнгөрсөн амралтын өдөр бид замын хөдөлгөөний зөрчлийг мэдээлдэг 102 аппликейшн зөрчил бүртгүүлээд 2 сая гаруй төгрөгийн урамшуул авсан иргэнээс бол яриа авч хүргэснийг иргэд бол олон талаас нь хүлээж авсан байсан. За энэхүү 102 аппликейшн бол нэгдүгээр игнэнд автомашина тавьж төгжрөл үүсгэж байгаа. За мөн явганы зам дээр автомашина байршуулсан ийм зөрчлийг мэдээлдэг аппликейшн. За үүгээр дамжуулаад бол төр иргэний хамтарсан оролцоогоор энэхүү төгжрлийг бууруулахад чиглэсэн ийм ажиллагаа юм аа. Энэ бол болохгүй шүү дээ. Явган нэг болдог дагуулад тавьсан ийм машиныг би ингээд дараад полиц явахт явж байсан. Тэгсэн чинь энэ чинь Нямбаатар хотын эрдэ урлаас энэ замын төгжрлийг чи ганц төгжрөл үүсэж байгаа юм чи ерөөсөө хот дотор нэгдүгээр машин тавиад байна. Явганы зам явган явж чадахгүй машин тавиад байна. Энийг зогсоохын тулд ард түмнээс нэг тусламж гуйж байгаа байхгүй. Мөн нийслэлээс Улаанбаатар хотод төлбөртэй зогсоолуудыг олноор бий болгосон. За гэтэл та бүхний яг одоо харж байгаачлан иргэд төлбөртэй зогсоолт автомашина тавихгүйгээр нэгдүгээр игнэнд автомашина байршуулсан хэвээр байна. Өнгөрсөн онд 33 зогсоолыг ухаалаг системд шилжүүлсэн бол энэ онд 50 болгон нэмэгдүүлнэ гэж хотын удирдлагууд мэдэгдэж байгаа. Энэхүү автозогсоол нь цахилгаан автомашин цэнэглэх систем, автомат төлбөрийн систем зэрэг ухаалаг үйлдэлтэй бөгөөд иргэд нэгдсэн системд холбогдож автозогсоолыг урьдчилж захиалах зэргээр цаг хугацаагаар хэмнэх боломжтой. Гэтэл иргэд автозогсоолыг зориултын дагуу ашиглахгүй байх буюу хаалтыг нь дугуйгаараа дарж эвдэх эсвэл зогсоолд тавихгүйгээр нэгдүгээр игнэнд автомашина тавих тохиолдол элбэг байна. Манай улсад ойролцоогоор 1 км автозамыг 2 тэрбум төгрөгөөр тавьдаг. За 1 м автозамыг бол 2 сая төгрөгөөр тавьдаг гэсэн үг юм аа. За тэгвэл нэг автомашины урт ойролцоогоор 4-5 м байдаг гэж үзвэл нэг автомашин нэгдүгээр игнийг хааж замын хөдөлгөөнд цаадчруулахдаа ойролцоогоор 10 сая төгрөгийн өртгийг зарцуулж тавьсан энэ автозам дээр машина байршуулад төгжрөл үүсгээд байна гэсэн үг юм аа. Энэхүү төлбөртэй зогсоолын 1 цагийн төлбөр нь 4,000 төгрөг. Гэтэл түрүүнд урьдчилсан татвар төлөгчдийн олон сая төгрөгийг зарцуулж төгжрлийг бууруулах, заадгүй хөдөлгөөнд оролцуулах зорилгоор барьж байгуулсан автозам дээр машина тавиад байгаа нь 102 аппликейшны төрлийн систем хэрэгтэй байгааг харуулж байгаа юм.